Yeah. Hey, yo, юу хэсэн guys? TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр та бүхний маш ихээр надаас асууж исэн чи та. Боёо чи та тав онлайн дээр одоо чи та тав их гурвал нь ирээ ирлээ. За тэгэхээр өнөөдрийн бичлэгт манай Касох бол айлын ах нар манай оролцож байна. За тэгээд чи та тав бичлэг хийгээгүй нилээ удсан байна. Тэгээд ер нь бол анх бид туур бас чи та тав бичлэгээр эхэлж исэн. Одоо ингээд дахиад чи та тав тоглож байгаад үнээр гоё байна. Өнөөдөр бид нар чи та тав дээр нэг хэстин стабик хийх болно. Тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэг чи та тав бичлэг үгэ. Марцгаая. Так тэгэхээр өнөөдөр би нэг иймэрхүү хувцалсан байна. Ер нь залуу хүн өнгөлөг байсан да зүгээр гэж одоо тийм хувцаллаа. Харин хажуу талд одоо манай Касо ах маань Джон Уикийн дүртэй сууж байна. За харин нөгөө талд болохоор аллалэгч биш. Джокергийн биш нөгөө тийм нэг юуны хүзэрний зургтай малгайтай. За мэдгүй. Ийм хүн сууж байна. За бид нар яах чая. Чи хаашнтаа олж хаашааг үгээд байна. Үгүй ээ. Тэгээд шин мэдээг хоёрөнтэй тоглоод байна та. Шин мэдээг дуулахад ээлнах надад компани өгсөн байгаа. Тэгээ яг цагийн 2 цай долгаар тэгээ төрөсөлч байгаа. Арэ. A few moments later. Let's go. Таа дор биелүүлэх юм уу? За. Тэгээ ер нь ингэ тэр яц. Сүүлд нэг 300 хүн зааж наруулсан шашч. Даал өрийг юм шүү. Йоо. Зарэди. Let's go. Joining. Оо, Казах хөл левлэрэд гацсан штт. За жараа, бай жараа. Армор өмсөтэй. Уу, тийм үү. За эхэлсэн байна. Өмсөтгийг чи яг өмсөтхий гэж яг тэр би яг энтер дарцсан. Би яг өмсөтхий гэж яхтаас армор авчихлаа л та. Өш өнөд what? Өш тойр цугта би газар явах юм шít. Би газар явах юм шít. Йоо ти. За баяр хүргэе. За баярлалаа. Өчгш. Йоо ч баярлалаа та. Салвэж гинөө. Савэж гэж харсан санагддаг. За энэ стапын нэр нь болохоор Salvage Hard Drives гэдэг юу юм бэ? За энэ хоёр болохоор Operators гэж байна. Би болохоор Savage уулын дөрвөлээс юм бол нэг нөхөр надтай хамник баг болох байж гэтээ өнөдөр гурал байгаа. Амурари. За би бэлэн бэл одоо тэгээд ганцаархна. Ингээс ганцаараа дааддаг тайван. А тоор одоо нэг л корона гэсэн шиг маск засаг гэсэн. Өсгөтэй яг минийх шиг ийм маск биш маск face cover байдаг сте. Хм? О бич бүр хөөе ам юу ордоор ам оролттой тэгснэ. 3 дуу ам юу ч бүр корона бүр амар хамгаалтай биш үү. Get into the RCV you know. Уу. Тэ яадаг машин бэ л нэхэ. Энэ бол нэг юу ахгүй зөврийн хошуур хайрдаг автобус хошуур хайрдаг ардио сох суул ёо ёо аа гал командэл машин биш чаас кой тэрүү шүү чи сайн харагдаж шүү энэ дээрээс нэг галцдаг байсан мэл тээ Осны орнд гисэмөр бүр халах юм шиг байна. Тийм машин байга шүү. Энэ чинь тусгаагийн гал командын машин юм ба штэ. Аа. Гого хилээд штэ. Хоошор хайр. Явдаг хоошорын газар. Юу гэсэн юм? Яаж хоошор хайр? Орос шашлык. Одоо чи одоо хайраа сууж байгаа штэ. Арай арай. Би та хоёрыг ард сууж байна. Хоошор хайрдаг машин бэ дээ штэ. Ой, аль Казах эргээр та. Яси. Эргээр та. За. А би энэ дээр өөр юм уу өдөрдөө сугаад тач. Оо. За зээлнах харагшаа гарчвал за за лэ болоод үгүй чинь. Яг жолоо ялж байгаа өн нэргэж хараал тэгэл. Тэгэл.
Ээ та байгуулгын машины урдлын гүп. Зүгээр зүгээр тэр байгуулгач агаан алдсан. Ийм өнгөрөө байж болохгүй юм аа. 6 and a half hours later. За яаг яаг нэг үү. Нөгөө газар та ирсэн байна. Ее мөргөө нас. А тэр галыг унтраах хэвтэм үү? Аха. Өөр баруун тараа таргет таргет. За. Аа нэг унтраачсан. Унтраач одоо бэ гин. За тийч буугаад одоо хак тараа минь дээ. Аа за. Ада бэч. Ой хакрыга яах гэдэг юм бэ? Ой. Ой. За sorry. Энтний башкан ав. Хүү энэ ч валтай машин. Чи өгчвэ үү? Өгөхж болохгүй шүү. За за. Үгүй би өгчихтий. За, хард энэ. Хард энэ гос. Унтраач. Эдэр ямар зүйл юм? Хард энэ шатж байгаа машин дотор хийчих юм хта. Наад чи на хард энэ машин машин. Ее, сомдост. Хаана энэ тэр? Унтраач энэ чинь. Hello darkness my old friend. Хаанаа. Ой энэ энд боодод байна. Усаар живүүлж алий. Бисаа ямар эвгүй газар л боодод алчваа. За зөө явах. Оо сайхан. Услаа, туслаад явчихдээ биш тэн чич. Зайлоо. За хард 2 хард гуссан. За суу. За дайрч шүү. Йоо. Хүй зогсоо чи. Чи яагаад унах байгаа юм бэ? Чи чиг өөртөө унах гэж бодож байгаа юм уу? Осны стрик зүгээр гүйжилдэг нүд. Яа та цаа бичлэг сайхан болж өндөр л тоо. Ой норт ой. Орд ч нөхдөө. Бүгдийн услаад. Хүү энэ мессеж. Энэ мессеж цонхн хөө юу юм бэ нөө? Нэвтэрч байна уу? Сон нэвтэрч байна уу? Барахгүй шүү төдөө ой. Ой дээрс хаарда зүгээр өгчихгүй гинэ. Чи энэ дотор яг юу юм гэдэг. Осчаал би ой машин би машин дотороос ч буудаад байна ой. Машин дотороос буудсан зүгээр юм байна. Тэгвэл би энэ машиныг нугааж өгөөд шүү дээ. Инсэл. Энд машинод шиг гэдэг жолооч тань яасан үгүй юм бэ? Бас л кул байгаа сте бас л. Аа за нэг нь өглөг машин тань устдаг шүү дээ. Машин нь өнгөж өнгөж байгаа л бас тэгээ. Би чи нэг юм чи тээ. Аа тийм байх үү тийм. Йе! Тэр гингүү ирэг нэг та яаж байгаа юм бэ? Ядаж машины нугаж байна. Сэ машинаас бүлт үсэрч байгаа гэсэн даа. Тэр гараад ирлээ шүү дээ. Харин тий. Бүр бүлтэрчээ. Оо энийг ардаас нэг бүгд өгдөг юм. Зүгээр авч байгаагаар машинуудыг сайхан угаад юм л үү тий. Өнгөө машин угаа, өнгөө машин угаа наа. Оо сайхан. Аа! Машин угааж аваад. Өнгөрсөн байдгийн. Go to La Mas Mesa. Энэ шал дургуй үлчлээ. Энэ жолооч нь хална. Ачи яасан зүгээр л явчихсан шүү дээ өөрх юм. Гэрлэн төхөн дээр зогсчлаа шүү тэнийг юм шиг. Яа батрай наа. Буруу таргет байгаа гинэ. За окей. Би зэглээд идрийн алья. Би ядчих дэрс алч чадахгүй юм аа. Чи алаа шүү дээ ганцаараа. Тэр ингээ би буудаад байхад унахгүй юм. А би энэ машин дотор машина буудаад байгаа юм биш үү? Тэ бэ би машинасаа бууя. Бэч би буугаа те. За энийг авч жагара. Би тэр энэ чи хүүхдүүдийг сайхан усанд оруулж. Тий усанд оруулаа. Чи яг усанд орж байхад нь сум зогоол авчих. За. Намаа би тий услаад хамаг хувц наргаад энэ өмдрөө ус орчлоо шүү дээ. Өмдрөө ус орчлоо. Яа, хувц чинь уснаас олж нарсан уу? За арай шүү. Кимсэр хөвчлөө шүү дээ.
Мөнгө. Жи. It was at this moment that he knew. He fucked up. Хөө та намайг дээрээ шилжтээ. Би сая хотли үнэг би арлаа нүдгөө. Нарын камер. Хоргоогийн камер гүм надад нүдгөө. Би бүр сая нэг мэдсэн чинь машин доор харцаад. Он тон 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 зүр унтуулад манайхаа би энэ жинкэн буугаар буудаг шүү унтуулдаг сувтай. Энэ зүгээр л ингээ унтуулад явсан. Хүй би үхлээ. Тасраа. Би үхлээ. Маяглаж ирсэн чинь улаац байна уу? Би ч жоохон зай уу яйлнах. Жоохон амин үхье. Маяглаа дөө өстө. За одоо би бууж жоохон залбал. Тихөө. Олсоос. Олсоос. Оо би машина буудаад байна. Машин дээрс буудах амир хэцүү юм аа. Энэ ус цаас дээр ич хийдэг юм. Энэ зүгээр хідүүлээ зүгээр галын юу орол стейшн орол ус юуны машин авч болохгүйсэн юм уу? Шал дэми юм бала. За. Зүгээр л гал унтраадаг машин авч болохгүй. За баярлалаа. Бүлчи явлаа. За вэнч ой. Вэнч ой. Галын машинтайгаа чи бүр яваар авчихээ зүгээр явлаа. Вэнч ой. Буцаагаар фасилитид авч тавьчих. Галын машин уулгаж ирээ. За баярлалаа. Явлаа. Ой. Ой, гомдомхой. За, зин шатсан машиныг яаж засах вэ гэдэг юм. Яа, машины хаалганы. Тинтиг нөхөр надраа зүгээр бууж идэг нацгүй. Үйн тэг үлдэхгүй нацгүй. За, хөөхт машиндаа явъя да. Бич би. Би жаахан уурах юм байна. Би энэ машин цуллаа. Оо, чи хүний машин гусаад хөөе. Түрээ би машин гоож гэсэн. Яал та. Йоо, бүхсёо. Ой, чи юу? Ой, wait. Хүнээ хүлээ гэдэг штэ хөөе. Оо, бүгдээрээ энэ цугх та мөн. Тийм ээ, тийм. Йий. Хийх гэж босч ирээд байсан. Бас л сэтгэлтэй л юм да чаавс. Хамгаараар болж өгдөө эдгээр нэрээ. Шал балай. Аа энэ машин бол нэрээ. Ямар ч гал команд байсан ямар ч ялгаалах. Гаднаас бол сим эп бол ерөөс нөлөөлсөн юм алга. Чи дотороос л буудаад байна. Яа. Дотор нь чи. Чи ер нь аль талд нь ажиллаад байгаа нөхөр вэ? Оо энэ орд ороо зогсчлаа шүү дээ нүгүр. Энэ ууланд хамгаалтгүй машин би болно. Гэс жолооч нь унахчих чадахгүй ма. Биш энэ чи бүр уур зогсохгүй байх хөөе. Ямар энэ одоо ямар ядаргаа вэ? Наад халаж. Алаж чи би алаж хэс тохтой. За жолооч нь унагасан. Угаагаал. Бүтээр ч яхаа бас л. Жолооч нь унасан. Уу энэ юу нэ? Бэж би энийг дэлбэл. Ямар үдсэн бачка вэ? Уу. Тэр санаа цагаа болчихлоо. За явах уу та. Биш хэдүүлээ. Даалаараа дуусгачаад энэ нөө жолоочдын буудаа жолоочдын машинд үлдсэн штэ. Машинуудын түүж авь шүү. За. Би захтар явчих зарна. Арай. Тэгжэл мөнгө олё дөө. Чи шагийн 8 хийхэл болох. Тэгээ эзэн яаж байгаа машины хайсан гэвэл би зүгээр шууд надад буудлаа л хөтс юм аа гэх үнэн нь хэлсэн. Дамлаа яа. Миний одоо ардаас явах гэдэг бай. Ирээнэс бараа зөдөхтэй айлхан чи зүгээр хөөе даалгавраас машин зөөх нэ. Даалгавар. Оо би чаддаг бай. Чи машин л буудаад байна. Хайр тийм ээ. Дотороос нь. Йоо, манай машин бүр. Зөндөө буудалчихжээ. За, тойрыг буудах байгаа нь яам бай. Одоо би гал буугаар гуснаа. Хөөе, автомат чинь сум дууссан юм уу? Үгүй л дээ, зүгээр гал буугаар буудаарсан нэг та. Энд яг дууссаа. Окей, дуусаагүй. Одоо дөрөнгө таар гэсэн биш үү? Оо, дуусаагүй юм уу?
guys. Ой. Яа, зөв. Энэ дотор дотор хойно сууж байгаа тэр тагаа чи энэ хууш. Би юу наад бол чи бүгдийг алж чинь. Хоёр ус цацгаас өрөө чи тийхгүй байж зүгээр. Халуун тосоор шарж алах уу өдрийг. Байна уу халуун тасаа. Ой, кас ТЖ энэ чи боо нөхдүүдийн. Харин би байж наад бол чи. Мөнгө вэ нү? Мөнгө загс чи ой. Загс. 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 Эхэ. Эхтиж. Ее намайг аллаа. Яна хамаалхана. ТЖ сэрүүцмээр байна уу? ТЖ. Сэрүүц хэрэгтэй. Чи айгүй халууцаа харагдаж байна. Энийг хитэн цэргүүдийн яаж яг над руу уцсаар байх вэ? Аа нэ шал мал цэвэрлсэн шигэл үү. Наа чи хойч мөг ТЖ. Шууд кросс таав. Бэж баруун мөнгө байна. Бэж амин нөхөт, амин нөхөт, амин нөхөт, амин нөхөт ёо. Ёо. А чамаг бүр амар коврлох уу? No god, please no. No. Үхлээ штэ, би үхчлээ штэ. Үхлээ штэ бэлгий. Чи чи наад руугаа болон руугаа ороо зогсч хөөе. За. Аа, одоо тэгээд нэг миний хантаац мантаац чаав. Аа, ээ. Одоо тэгээд ёо, энийг л болно хүн гарч ирэх үү? Би чи чи нөгөө талаас нь хөөе. Энд ямар овоо? Би тэрийг алаа наац. Ой. Бэч бэч зүгээр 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 санаа зовтолгоо. Би итриг зүгээр хан чамд туслах уу? Хан наслт зэвсгийн эрт юм да. Уу. Чадсан байгаа өстө би итриг бол. Би нэг гарбуу барьсан л гоо гэдэх юм. За чинчэнс нэг машинаас юм цусаад. Юу гэнэ? Йоо. Авлаа штэ энэ хин ей намайг алаа ачлаа штэ тоор намайг хамгаалахгүй яасан одоо ганцхан юм тийм ганцхан одоо өөх одоо өөхөж болохгүй юм биш үү за өөхөж л болно манай битгэдэц ээлэх юм бол энд дэс нэг бацка сайн намайг алаа нац бич би кас мөнгөний төгтэй за Үш даалгавраа хийгээч юу. Одох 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 алс байж. Map араараа анаха. Бүр байлдаа тийш үү. За тайр өгчөө. Би энэ хард диск ин хатгаалж шүү. Тэгээ дээрэс нас $5 дилсэл яв түүжлээ. Улаацсан бол би орё. Энд дээр нэг багтах шүүх. What? Where are you my brother? Ханаа. My brother. Үхчлээ. Байхгүй л шүү дээ. Үхчлээ сая өөрөө. Намайг оролцуулж шүү дээ. Харакер итч юм шүү өрийгөө. Э. Оо би нэг авч болохгүй мэн. Тэ гацсан би л авчаад. За чи хав. За дараа. Оо хакер гэж би зүгээр хаарлах усаад байгаа шүү дээ. Энэ цүмгэн дотор энийг чатж байгаа машин дотороос цүм юу хаард дис тоосаад байгаа. Яа, бүрстэ бурцааж ийн дөө. Би л бо. Шалаар нэл мөнгө. Хөөе, миний ардаас буудаад байна, guys. Ногт, ногт. Ямар аваа. Та ногт татаадгүй. Яа, энэ намайг дахиад буудаж нар та. Йоо, нислэн. Найс. За, зана тавч. Йой, йой, йой. Асна маяр. Завц. За одоо ласт юм шиг шүү. Yeah. Бидэртгэд ам бол байхгүй. Цаг яваад байгаа юм байна. Цаг яваад байгаа юм байна. Хөөд нэр тийм биш 5 минут төлцсөн шүү. Оо бяцхан жаална. Оо цаг үйсэм. Хөөдөс нисдэг дэрэг. Хөөдөс нисдэг дэрэг. Яна. Дуусах тийч битээр уус бол хөрөхгүй юм байна шүү. SMG ч хөрөхгүй юм байна штэ. За шууд гişik гişik. Гişik гişik шууд эдрэг хаяа шууд гişik. Би аль чадхаараа л буудна. Болохгүй л ном сумаар. Би хутга шиднэ. Аа. Бу. Йоо.
тэнд байс нөхрийг зүгээр бараг биеийн таслахаар мөн. Йоо, сая юу вэ? Шилжээд байна. Алиа би энэ онгоцыг л би унгаах хэрэгтэй байна да. Миний сум хөрөх байна, SMG-ийн сум хөрөх байна. Онгоц юу онгоц байна. За бараг юу вэ? Дахиад байгаа юм биш үү? Би чи би F-ийг дараад унцсан. Миний өгсөн одоо болоо, миний өгсөн заа юу? Чи одоо бол өгсөө. Тийм бай чи юу юм бэ? Цаава. What the fuck? Мэтэтэ. Сорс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 ор
За за ингээл дуусчихсан уу? Оо, одоо амарч юм аа. Одоо амарч юм. Яг энийг асаах юм уу? Аа. Сочсоч өхөө. А ингээл ядаж машин зам тавьж өгнө гэж хэлээ. Оо, энэ зогсож тарж байна. Оо. Сойлтож болоо. Одоо энэ зогсон, зогсон. Ээ, тэгмээр дээ. Ээ, тэгмээр дээ. Аша. Таван хаар тулгаалцсан гурван зэвүүн гар явж байна. Чи жим пин. Зогсож ирсэн машинод уучлаарай. Доналд Трамп. За. Йоо, таван хаардык аваад ирдэг нэтсэн. Зүгээр нэг аэрэм рүү гурван бачка оронготой самарчдаг нэтсэн. Шатчихсан хаард мардын зүгээр аваад гараад ирдэг нэтсэн. Энэ хоёр ажилгүй араа. Ард энэ нар та. Нэг тавь татцсан бай. Би нэг нэрэ. Гэсэн чи бүгд зөв хамаг ажиллана юм. Яг хаа. Мөнгө юм та. Та одоо яач. Чи зүгээр. Мөрлөө дунгаага ажиллах. Та мөрлөө. Эй, тийч платинум ээ. Гарахгүй штэ одоо хамгийн их нь лаллаа одоо тэгээд өөр. Чи хайк хэрглсэн бай. Уу, за. Өнөөдөр тэгээд амар сонирхолтой байла. Миний хувьд бол амар сонирхолтой байла. Тэгээд та нарын хувьд бас ямар байсан? Ордч таг нь оруулаг байсан. Их гурвал нь хэрэг ирлээ. Тэгээд хэрвээ одоо энэний цаана дахиад нэг даалгар байгаа. Тэрээ тэрийг гаргаад үргэлжлүүлмээр байх юм бол аа лайк дараарай. Тэгээд хэрэг хэмжээний лайк авснаас шалтгаалаад цаашдаа читаага дахиад тоглох уугүй гэдгийг шийдэх болно. Тийм болохоор хэрэг тань таалагдсан. Яг одоо лайк чиг дараарай. За тэгээд өнөөдрийн бичлэгийг энд түрээд өндөрлөе гэж бодож байна. За манай хоёрт хэлж ярих юм яа. No. Fuck. Ба. Бич. Би нэг төгсглийн нэг үг хэлчихэ тэгээ алчих. Бич төгсглийн нэг үг хэлчих. Бэж. Аа, хамаа. Яа. Аль той би минь алжлахгүй. Той ч нэг миний сиод байгаа шүү дээ. Аа, за, тэгвэл хотголч. За, тэгээд юу хийжлаа? Манай хоёрын YouTube channel доор description сэкт байгаа. А бас. Ээ. Унтраага наачих ямар муухай. За, энэ хоёр зөвхөн хүний YouTube channel доор title-н дээр цэнхэр өнгөр гасч байгаа. Тэгээд тэрэн дээр дараа шууд чайндр нь орох боломжтой. Эсвэл доор description хэсэгт байгаа. Тэгээд ороод subscribe давчих дараарай. Тэгээд бас манай чаналд өнгө шинээр орж ирсэн болвол яг одоо subscribe давчих дараа тажилт нэг хонхыг дараа яг ёо ид нэг хүмүүр галтай гүйж идэг наац вэ. Яа. Гуруулаад чадав. Заг тэгээ дараачхан сонирхолтой бичлэг уулзцгаая. Тийж байла. А тэгээд бас Instagram дээр follow хиймэртэй guys. Peace out. Дараахан уулзцгаая.